Америк нэгдсэн улсад тамхи татснаас үүдэлтэй хорт хавдар уушигны бактериа зэрэгс болж жилд 400 гаруй мянган хүн амиа алддаг гэсэн статистик үзүүлэлт байдаг байна. Үүнтэй уялдан холбооны засгийн газрын хууль тогтоогчид тамхины сэрэг сурталчилгааг эрчимжүүлж, ухуулах сурталчилгааг тамхины хайрцагны 10 өргөө наах шийдвэр гаргасан байна. Эсрэг ухуулах сурталчилгааг тамхины хайрцагны 50% нь наах юм байна. Гэсэн ч иргэд энэ сурталчилгаа тамхичтад нэмэр болохгүй гэж үзэж байна. Зэрэг нь би тамхи татдаг хүмүүст санаа зовж байна. Гэхдээ энэ сурталчилгааг наагаад хүмүүс тамхи татхаа болохгүй баха. Тамхинаас гарахын тулд өөрсдөө л хичээх хэрэгтэй. Манай аав уушигны хорт хавдраар нас орсон. Гэхдээ би тамхи татсаар л байна шүү дээ гэсэн байна. Өөр нэгэн иргэн тамхины эсрэг сурталчилгаан дөнгөж тамхи татаж эхэлж сонирхож байгаа болон татдаггүй хүмүүсийг тамхинд орохгүй байхад нүрдчлэн сэргийлэхэд хэрэг болох бах. Харин угаасаа тамхи олон жил татсан хүмүүс тамхины хорыг мэдэж байгаа. Буруу зүйл хийж байгаагаа мэдэж байгаа учраас тэдэнд үйлчлэхгүй байх гэжээ. Бусад улс орнуудад иймэрхүү эсрэг сурталчилгаа тамхины хайрцагн дээр наагдсан байдаг ч шинжээчдийн үзэж байгаагаар тамхичдийн тоо буураагүй л байна. Тамхинаас гарахад тусалдаг зөвлөгч хуульч Джон Вансивийн үзэж байгаагаар тамхины муу зуршлыг болоохын тулд тамхины үнийг маш өндөр болгох хэрэгтэй юм байна. Джон хэлэхдээ хэрвээ Америк нэгдсэн улсын конгрессийн танхимд ногдуулах татварыг бусад орнуудтай жишиж 1950-аад онд тамхины хор уршигийг мэддэггүй байхад байсантай адил ихээр нэмэгдүүлэх юм бол олон хүн тамхинаас гарч эрүүл мэнд амьнасаа алдахгүй. Засгийн газар ч эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа хэдэн мянган доллароо хэмнэх боломжтой болно. Хин хин нь хожих асуудал байгаа юм гэсэн байна.